За сайн бацхан уу. Өнөөдрийнхөө шинэ бичлэгтээ тавтай мөрөл. Өнөөдрийнхөө бичлэгээрээ хүмсэг, нүд, тэгээ уруулаа яаж бууддаг талаараа эхлүүлж гин. Би нэг өмнө нэг бичлэг хийсэн. Тэрэн дээр суурь бодлынхаа талаар харуулсан байгаа. Тэгэхээр яг тэр суурь бодлынхаа дагуу суурь тавилтаа болов одоо хийцэн байна. Энэ суурь тавилтны талаарх бичлэг нь бол яг одоо энэ дээр гарч байгаа бичлэг. Тэгэхээр энэ дээр дарж ороод суурь тавилтны талаар үзэрээ эргэж орж ирээд үзэх юм бол илүү ойлгомжтой байх болов уу гэж бодож байна. Бүтэн өөр бодлын бичлэг ингэж болж байгаа гэсэн үг. Би өмнө нөгөө makeup collection гэж бичлэг хийсэн шүү дээ. Тэрэн дээрээ би нэг хальт, нэг palette харуулаад дараагийн бичлэгэн дээрээ харуулъя гэд хий ярьжсэн. Тэр palette-ийг ашиглаад одоо хамраас өдрлөж харуулах чинь. За тэгээд одоо бүгд эрэ шууд бичлэгэндээ орцгоё. Зя миний нөгөө яриад байсан гоё palette болохоро энэ палет байгаа. За одоо энэ палетны тодорхой нь иймэрхүү палет байгаа. За тэгэхээр одоо энэ бол хэрэглэхэд маш тийм хялбар, амдралт маш ойрхон юм гоё өнгөнүүдтэй сүдэр байгаахгүй юу? Би одоо хамраа ерөөсөө сүдэрлэх байгаа. Иймэрхүү ташуу багс авч агаад шороо өнгнөөсөө ингэж аваад тэгээд мэдээж жоохон унгаад. За миний хамрыг ингэ харах юм бол миний цараа жоохон юм урттуу гонцгой. Тэгээд тийм болохоор жоохон юм урттуу хамар байгааз өргөн ястай гэх юм уу тэр илүү жоохон юм өргөн хамартай харагдуулах гад байдаг. Тэгэхээр тэрийг улам дотгошны юм нарийнхан харагдуулах бодолд хийж илүү юм жижигэн шонтгор болгож харагдуулдаг гэсэн үг. Миний түрүүнд болохоор ингээд доороос нь жоохон сүгчдэг, унжиж харагдах гад байдаг болохоор доороос нь илүү сүгж өгж байгаа гэсэн үг. Угаасаа жоохон юм дэшиг юм сүгцэн хамартай охтууд бол ингэж доороос нь сүхөх бол нэг их шаардлага байхгүй. За сүгчхэд бол нэг иймэрхүү харагдаж байна. За тэгээд дараа энэ хоёр хажуутлыг нь ингээд хүчдэг. Ингээд хүчгээр нэг юм ядаж хоёр талаасаа жимгээр тэгээ доороосоо ингээд өргөгцсөн юм сөксөн харагдаж байгаа. Одоо энэнийхээ гол нөгөө шугамаа гаргана гэсэн үг. Цэлгэгдсэн байгаагаа баг зэрэг нэмээд хураашулчий. Тийа ингээд ханийн шулууны нь л гаргацсан. Зинга хоёр шулууныг нь тавьсан гэсэн үг. Уртлаас хүмсгрүүгээ оруулна. Тэрхүү. Одоохондоо бол нэлийн тод харагдаж байгаа яа. Тэгэхээр уусгаагүй. Уусгалт хийгээгүй байгаа учраас за одоо энийгээ уусгахдаа би нэг ийм хавтгаа дуу багс ашиглана. За одоо эднэрийг уусгах чинь. Ялангуяа энэ нүдний нухархаг гоё сүдэрлэж өгөх юм бол хүмхгэр нүдтэй харагддаг. Я хамарны сүдэр бол нэг иймэрхүү болсон. Одоо нэгэн жоохон тод харагдаж байгаа байх. Тэгэхээр бусад юмнууд нь ороод ирэхээр жоохон бүдгэсэх чинь. За хамарны сүдэр маань арай болоогүй байна. За энэ палетны дахиад нэг хамгийн гоё юм нь байгаа. Энэ бейж өнгө байгаа. Энэ бейж өнгө нь гэрлэр ашиглахад хамгийн тохиромжтой. Хэрэглэх багс нь болохороо нэг иймэрхүү багс ашиглаад энэ голыг нь илүү тодлох тусам илүү наашаага болж харагдаад илүү хамарч өндөр харагдана гэсэн үг. Зөвхөн хартаа би ингээд доод хэсгийг нь жоохон ингээд цайвруулгацсан. Тэгсэн чинь ингэж харагдчих байна. Одоо нэг энэ хэсэг. За одоо миний энэ чинь нэг батга байгаа шүү дээ. Энийг би танарт дарж харуулъя. Энэ жоохон улаан байсан. Ингээд арай илүү бүдгэрч байгааз. Яг энэ чинь нөгөө тойл байхгүй байгаа болохоор энд тойл байгаад байгаа. Тэгээ гарт тойл байгаад байгаа болохоор ингээд жоохон айлын дарах асуудалтай байна. Зөө ингээд ингээд ерөнхийдөө нэг юм шонтгор хамарч ин гэсэн үг. Зөө одоо болохоор нүдний ухрахайг ер нь бол жоохон ингээд цайруулж өгснөрөө илүү гоё хамарчин бас өндөр харагддаг. За тэрийг яаж хийх үү гэхээр нөгөө төрөнийхөө бейж өнгийг аваад нүднийхээ уртталд ингэж тавиад тэгээд тэрийгэ нүд рүүгээ жоохон оруулчихна. Тэгэхээр хамарны чинь ухлаадсны сүдэр нь илүү гоё тат харагдаж байгааз. Энэ палеткүүгээр бол би ямар ч бодолт хийж бол чадхаа байсан. Зя ингэж харагдаж байна. Ингэснээр илүү ингэ нүд гоё сэргээд хамарч нь илүү тодроо сүдэр чинь тат харагдаж байгааз. Гэхдээ энийг жоохон болгоомжтой тавихгүй бол нилийн юм шавар шиг зузаан болчдаг. Одоо энэ нүдний доотлын юм нэг уутанцар байгаа штэ. Миний уутанцар нилийн ингээд юм тод тахгүй. Одоо энийг харж байна уу? Энийн хоёрыг. Энийн хоёрыг би одоо танд арилгаж харуулъя.
Ингээд та тэ энэ хэсэг дээр нь тохирлж байна. Нилээ бүдгсэж өгч харагдаж байгаа ч ингэдэг. Яг энэ доотлын энэ чинь хүнийг амар ингэ унжгар юм хөшин унжцсан арьстай харагдуулаад байгаа. Доот хэсгийгээ өөгийн дарсан хэсэг, дараагүй хэсэг ийм ялгаа тарагдаж байна. Өөгийн дарчж байгаа хэрнээ ингэ давхар гэрэл маягаар ашиглаж байгааз жоохон ингэ зааг хэсгүүдийг ингэ сарниулаад бусад арьсныхаа хэсгүүдтэй уусгаад өгч. Энэ хамарны чэс өдөр жоохон тод санагдчихэвэл пудрынхаа багсаараа жоохон ингэ бас бүтгэсгэж болно. Тэгэд ингээд энэ хавиргаа бас яг өргөөд өгөх юм бол илүү л арьс чинь царай чинь юм дээшиг харагдана. Гэт юм гоё гэрэлтсэн арьстай харагдаж байгаа байхгүй юу? Зя холоос олол нэмэрхүү. Нэмэрхүү юм нэг гэрэлтэж танарт харагдаж чадчихна уу? Өөр бодлын суур тавилтын талаар бичлэгэн дээр би энэ Диорийн энэ ягаан хацар өнгөлөгчийг хэрэглэж танарт харуулсан. Энэ бичлэгэн дээр хацар өнгөлөгчөө тавиаг байгаа юм чинь нэг арай өөр хацар өнгөлөгч танарт тавьж харуулъя. Rare Beauty-гийн хацар өнгөлөгчийг харуулъя. Юурхийдөө жоохон жижигвтер ийм багсаар хэрэглүүл илүү газар өнгөлөгч ийм олон шаардлагагүй хэсгүүд дээр тавигдахгүй. Тэгэхээр арай ийм жоохон point багсаар хэрэглэн гэсэн үг. За би түрүүн сүүдэр бол ингээд нөгөө бичлэгэн дээр өмнөх бичлэгэн дээр харуулсанчлан ингээд тавьсан байгаа. Тэгэхээр сүүдэрнийхээ дээр нь газар өнгөлөгчөө тавина. Ингээд энэ болохоор нөгөө хайлайтертэй газар өнгөлөгч ахгүй юу? За яг гол өнгийг нь бол нэг энэ хавьд ингэж тавиад одоо бусад зах хэсэг зааг хэсгүүд нь болохоор багсныхаа хойтлоо орон цэвэрхэн хэсгэр нь ингээд сүүдэр болон арьстайгаа хатан өнгөлөгч байхгүй хэсгүүдтэйгээ ингээд уусгаад өгч нэнийг хартаа бүр ингээд гэлтханж байгааз өнгө нь энэ cheer гэдэг өнгө байгаа. Хатан өнгөлөгчтэй тал хатан өнгөлөгчгүй тал ийм ялгаатай. Нүрээ бодож байгаа үед бол заавал хатан өнгөлөгч тавьдаг. Энэ бүр юм нэг гоё юм силкэн юм шиг. Хатан ялцуулагчтай дээрэс нь миний бодлоор жоох юм өргөн шанаатай монголчууд төрхтэй охтууд болвол илүү л арьсаа ингэж гоё дээш нь өргөж хацар өнгөлөгчөө хэрэглүүл зүгээр ингэж доороо инженеэ тавиад өгдөө шүү дээ. Ингэж тавих юм бол бидний шанаа улам том болж харагддаг. Нуу солонгос охтууд шиг кореан мейкап шиг ерөөхдөө тэгж хэрэглэх юм бол арай жоохон шанаа нь илүү том болж харагдана. Тэгээ дээрэс нь ингэж өргөгдөж өгч харагдаж чадахгүй гэсэн үг. Ойроос харуулах юм бол ингээд харагдчих. Би ямар ч гялалзуулагч хайлайтер бол одоогийн байдлаар хэрэглээгүй байгаа. Зөвхөн энэ хэсгийг маань арьсан гэж хэлтгэж байгаа. Би ер нь жоохон амьдрал дээр ч гэсэн нэлээд юм нуршуу хүм байхгүй юм. Өөрийнхөө илэрхийлмээр байгаа санаагаа ингэж их ярьж тэ бүх юмаа ингэж тэрийг ярихын тулд өмнөх бүх юмнуудыг ингэж ярьж одоо хамаг санаагаа илэрхийлдэг амар юм. Нуршуу юм бэлээ гэдгийг би ингээд бичлэг хийж гэсэнээс хойш мэдчихэж байгаа байхгүй юу? Бичлэг хийгээгүйсэн бол ер нь энийгээ мэдэхгүй л байх байсан баг. Өнөөдөр жоохон хурдан явах гэж хичээцгээе. За хайлайтерны хувьд яг л нөгөө өмнөх бичлэгэн дээр харуулсанчлан Rare Beauty-гийн ха энэ хайлайтера хэрэглэнэ. Хамарныхаа гол нүднийхаа урд бол бас заавалчгүй тавина. Нэмэрхүү юм жижигхэн point багсаар тавьчих. Хайлайтера давхар жоохон тавьчих. Ер нь л тэгтээ гэлэлсэн арьстай байх юм бол илүү гоё юм. Эрүүл арьстай харагддаг. Эрүүл тэгээд юм өөгөө арьстай харагдчихдаг. Өөгөө маш сайн дарсан тохиолдолд шүү дээ. Тэгэхгүй өөгөө сайн дараагүй байж хасаа хайлайтер энэ насар өнгөлөгчтэй хайлайтер энэ төрлийг хэрэглэх юм бол нэгэн өөчн тодорч харагдана шүү. Ялангуяа энэ нэг юм сэвхтэй мэхтэй юм. Охтод байгаа шүү дээ. Тэгээ ингээд нарнаас алтсан салхимэлхнээс алтсан юм сэвхтэй тиймэрхүү охтодуд болвол хайлайтер жоохон болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Хүмсэгний хэм хийлгэх дуртай. Тэмдэгний хэм маань одоогийн байдлаар гарцсан байна. Тэгэхээр жоохон өмнө байгааг ингээд дэш ингээд сэргээж агаад тэгээ ардаас нь нэг юм сони юм сарал ч юм шиг хүмсэгний үсттэй хүмсэгний үсний маань өнгөн сарал тэгээ зарим хэсгүүд нь жоохон юм хардуу юм хүмсэгний үсттэй ахгүй юу. Тэгвэл энийг одоо бор өнгөөр өнгөний эхлэж сэргэж будна гэсэн үг. За миний хэрэглэж байгаа энэ хүмсэгний маскара болвол Roman D гэдэг брендийн номер нинчэ байшгүй.
За инүүгээр бодно. За гэхдээ энэ бол нэг тийм амар санал болгоод ах хөмсгний маскара биш энэ жохон энэ багс нь нэлээд жохон юм өргөн бүдүүн болохоор арсандаа хүрэх гэдэг энэ хөмсгний маскараг чинь зөвхөн энэ дүнийхаа үсэндээ л хийж хэрэглэв илүү өмчтэй арсандаа хүрэх юм бол илүү цаавартаа талтарчдаг. Тэгэхээр аль болох юм жижигхэн багстай эсвэл нарийнхан багстай ч юм уу тийм хөмсгний маскара хэрэглүүл зүгээр. Гэхдээ ер нь хөмсгний маскара дөнгөж дадлаад эхэлж явах үед ихэнх үед бол нэлээд их гараад идэг. Тэгэхээр ингээд энэ багсан дээр наалтсан байгаа энэ их гарч байгаа будгийг ингээд шахуж авч байгаа. Тэгээ аль болох хүн энэ үсээр нь үлдээж байгаа. Тэгээд бор олгоцсон өмцөг маань иймэрхүү өөрийнхөө өнгөөрөө байгаа нэг иймэрхүү юм. Саар л байгааз. Яг энэ багсараа л зөвхөн өсөндөө хүрэхээрээ энэ маш чухал. Яа нэг иймэрхүү миний энтэн жоохон шинхэн энтэн жоохон өтгөн баггүй. За одоо бүдээрээ хамтдаа өмцгөө өстэй юм шиг зурна. Тэр нь яаж сурдаг вэ гэхлээр миний хэрэгэлдэг гэл нь болохоро Стасия гэдэг энэ брендинг хүмсгний гэлний soft brown гэдэг энэ өнгө байгаа. Тэгээ хэрэглэх багс нь болохоро нэг иймэрхүү нарийнхан багс байхад л болно. Энэ ийм нарийнхан гэсэн үг. Дээшгээ ийм багс байгааз хажуунаасаа ийм, уртаасаа ийм. Valeria Kutzen гэдэг энэ брендинг 4N2 гэдэг ийм багс байгаа. Энэ багс чинь анхнаасаа эрэхтэй ийм нарийнхан байхгүй. Гэлээ түрхчээд чимхээд тэ ингэж нэлээ нарийнхан болгодог. Хэрэглэхээс өмнө одоо энэ бол ингэдэг ийм хату болсон байгаа хгүй юу хатаад өмнөх будаг нь хатаад гэсэн үг. Тэгэхээр тэрийг одоо ингээд нойтон салфетгаар урд хэсгийг нь жоохон зөөллөө төгчнө. За тэгэнгүүтээ одоо нөгөө нэг энэ гэлнээсээ аваад нарстаа яг талтаа орцсон биш. Будагхан өнгөтэй өмсөхтэй хүмүүст зүгээр ийм тод нэгэн тод бараа өмсөхтэй хүмүүст бол жоохон цайдна. Тэгтээ айгүй гоё юм хөнгөн зөөлөн юм хүмсгний өнгийг гаргаж өгдөг. За би энэ ч нэг иймэрхүү хэмжээтэй авсан байгааз. Ба энийг ингээд гарн дээрээ жоохон ингээд тавьчихна. За ингээд гарн дээрээ тавина. Эсвэл нөгөө шпатлын дээрээ ч юм уу те ханаач гаргаад тавьчих болно. За ингээд гаргаж авчаад энэ багсныхаа хоёр талыг нь үзүүр хэсгийг нь ингээд бутгандаа дүрээд тэгээд энэ хоёр хуруугаар ашиглаад ингээд чимхээд өгчин гэсэн үг. За яаж чимхэж байгааг ингэ бас харуулчихъя. Ингээд чимхээд нөгөө талыг нь бас харуулж байгаад ингээд чимхээд хоёр талыг нь чимхээд энэ хуруу дотор чинь нэг иймэрхүү будагны үлдэгдэл үлдэхтэй. Тэгээ багс чинь нэлээд юм нарийнхан болчих хэвээр. За шууд хүмсгэн дээрээ хэрэглэж чадахгүй тий. Будгаас жоохон айживал гарын дээрээ эхлээд ингээд одоо үснүүдтэй ширхэг ширхэг юм үснүүд ингээд зураад үзчихэж болно. Тэгэхээр нэлээд удаан ингээд гартаа оруулж тий. Гарын дээрээ ч юм уу ингээд хүмсэн хүмсэг зураад нэлээд ингээд дадлагч чийж зур чадна. Ахан шатны хүмүүс бол хэрэглэхэд жоохон төвчмжгүй. Тэгэхээр жоохон нүүр амаа бууддаг тий. Жоохон юм чаддаг хүмүүс илүү хэрэглэх юм бол ингээд бодох юм бол илүү тохиромжтой за. За миний хүмсгийг одоо ингээд бүдэрэ харах юм бол энэ урд хэсэг нэлээм хоосон, тий хойшоо хоосон, гол хэсгэр ерөнхийдөө байгаад энэнийх болохоор энд ч нэг хоосон, энэ ерөнхийдөө хойшоо нэлээм сэрэг гэсэн үг. Миний чухал юм болохоор энэ нэг хоосон хоосон хэсгүүдийг л бүглэн. Түүнээс иш би юм тод юм паг хийсэн тий. Тод бодох нь чухал биш гэсэн үг. Яг хоосон хэсгүүдийг нь дүүргэж бодно. Өндөр хэсгийг нь ашиглаж ингээд дурна гэсэн үг шүү дээ. Тийм ингээд нэг үс сураад нэг үс зурчин гута шууд энийг ингээд чимхээд дахиад нарийнхан болгоно. Ингээд хоёр үс зурцсан. Гуравтхан. Бүгдэн ингээд ерөнхийдөө ингээд баг багаар нь алуулж ах хэрэгтэй. 3-аас 4 үс нь босоо байж агаад босоо төснүүд нь хашаа хөвтөд орж ирнэ. Тэгээ энд байгаа хоосон хэсгийг гээд за ингэж харж байгаа л яг хоосон хоосон хэсгүүдэд дүүргэл бодчихно. За одоо ерөнхийдөө урд хэсэг тий гол хэсэг болцсон учраас одоо сүүл хэсгээ гаргачихъя. Үлээ хашааш чигээрээ татмаар байна уу эсвэл жоохон унжаур унжуулж дугуй хэлбэртэй болгомаар байна уу гэдэг өөрөө шийдээд
Би болохоор ерөнхийдөө жоох юм чигээрээ байвал зүгээр. За би одоо энийг нэг түрхэх болгондоо ингээд доороо ингээд чимхээд байгаа шүү. За тэр нь яг бичлэхэнд орохгүй байна. Би энтлийн өмсгөө ерөнхийдөө танарт бодоод харуулчих. Нөгөө талаа тэгээд гялс өөрөө бодчих. За нэг иймэрхүү болчихж байгаа. Тэг хэлбэр нь олол гараад ирсэн. Тэгэнгүүт одоо нэг иймэрхүү ийм хавтгай цэвэрлэгээний багс ашиглаад ямар ч хамаагүй ийм консилер носоо гарын дээрээ баг зэргийг ингээд аваад нэгэн баг зэрэг нэмгэн авбал зүгээр. Тэггүй их авчвал нэлийн хот гарчна. Хоёр хөмсгөө бодчихлаа. Тэгээ энэ тэн арай жоохон нарийнхаа миний хөмсгний энэ тэн арай жоохон өргөн баггүй юу. Тэгээ аль болох ингээд адилхан болгож бодох гэж хичээлээ. Энэ хөмсг зурлалтыг гарын дээрээ ч юм уу тэгээ өөр дээрээ аягүй сайн туршиж үзээд авах юм бол гарт орчдөг. Гарт орохгүй л бол ер нь жоохон худлаа. Тэгэхээр гартаа оруулахын тулд аягүй олон удаа туршиж оролдож үзэх хэрэгтэй. Сүүл хэсэг дээр нь болохоор Maybelline-ийн энэ харандагаар ашиглаад бодчихдаг. Энэ болохоор дотроо аягүй хөрх юм нарийнхаа хошуутай. Утгад маш амар байдаг. Ерөнхийдөө түрүүний хэрэг тэгээж одоо гель ашиглахгүйгээр ч гэсэндээ өмнөгөө бодож эхлэхээс өмнө маскарадаал. Нардаас нь энэ нарийнхаа харандагаараа энэ уртлын хэдэн шиг үс зураад ингэ бодчиход энэ харандаа бол маш дэж өгөрхөн харанд байдаг. Soft brown гэдэг өнгөний юм байна. Ерөнхийдөө жоохон юм бүдэгдүү өмсгтэй хүмүүс бол тохирн дундаж шөнгийн харандаа гэсэн үг. Сүүлийн үед өдөр болгон бодож байгаа бодлоо хийх гэж байгаа учраас Too Faced-ийн Born This Way гэдэг энэ палеттаа ашиглана. Дотроо нэг иймэрхүү өнгөнүүдтэй бор ол бор ягаан бол ягаан ингээд ийм nude өнгө олон өнгө байдаг. Иймэрхүү ийм сагалгар тенний усгалтын багсаар хамгийн түрүүнд эхлээд одоо энэ хоёр дахь өнгөнөөс авлаа. Ерөнхийдөө ингээд аяган тоторхоо бодчихно. Усгаад тэгээд хамгийн гол нь энэ төгсгөлийг дээш нь орхиж өгөх хэрэгтэй. Унжуулах юм бол унжуу төгсгөлтэй болчихно. Тэгэхээр аль болох төгсгөл хийх нь гэдэг нь шинэ татаж. За хоёр дахь удаага давхарлаад өдөр тутам буддгаас жоохон тод будах гэж байна. Төгсгөлийг дээш нь орхиж байгаа. Хоёр өнгө хэлж будна. Тэгэхээр ингээд орхицсан ч хангалттай. Гэхдээ яг энэ төгсгөл хэсэгт нь жоохон нэг тод өнгө оруулчих. Тэгэхдээ нэг иймэрхүү ийм шивүүстэй багсараа энэ тэнийхээ энэ хамгийн сүлийн энэ өнгөнөөс нь авч агаад жоохон сунгаад өгч. Яг энэ хэсэгтээ ясныхаа энэ хэсэгт ингэж түрхэж агаад энийгээ урагшаа жоохон хашаага жоохон сунгаад ингэ тусгаад өгч. Гэт За ингэхдээ ерөнхийдөө бол нэлээд юм хөнгөн хөнгөн даралтаар баг зэрэг юм арчих маягийн хөдөлгөөн хийж байгаа. Гэхдээ хамгийн гол нь шүргүүлж арчиж байгаа шүү. Төлөө ингэж ишний ингэж орхиж өгөөд зя нэг юмрхүү боллоо. Төгсгөл нь нэлээд тод толцоо. Одоо энэ хоёрыг хооронд нь холихдоо нөгөө төрөний хамгийн ихний багсаараа хооронд нь ингэж тусгачих. Нүдний дотор талыг харлуулахдаа нүдний будаггүй контур хэрэглэж болно. Эсвэл ийм нөгөө усны хамгаалалттай зөөлөн харандаа хэрэглэж болно. Хэрэглэхэд арай илүү хялбар байдгаар нь би өнөөдөр харандаа хэрэглэж чинь Шарлоттигийн ийм харандаа байгаа. Нэгээр яаж будах уу гэхээр ерөнхийдөө төлөө жоохон доор барьж байгаа л нүдээ жоохон сүхж байгаа. Ингээ доошоо харж байгаа. Нүдний хаан дотор талыг нь гээд ингээ бодчих гэсэн үг. Анх ингэж бодож үзэж байгаа хүнд бол жоох юм уу? Гэхдээ ингэ бодоод ах юм бол сурчдаг. Хоёр нүдний ялгаа нь бол маш ялгаатай харагдаж байгаа. Татварчлыг нь харлуулсан, үгийг нь харлуулсан, үгийг нь харлуулаагүй нь бол нэг юм сүүмгөр харагдаж байгаа. Хураага талалж болов контур тавихгүй, зөвхөн хойшоогоо контур тавих чинь. Солонгосын энэ Клиа брендийн энэ бор зөөлхөн харандаг хэрэглэх чинь. Зүүр нь айгүй юм нарийнхан. Тэгэхээр зурхад айгүй амар байдаг гэсэн үг. Харж байгаа л ингээд төгсөлийн Төгсгөлийн ингээд юм шулуун дот чинь би болохоор ерөөсөө тэгж дээшээгээ огцон дээшээгээ ингээд зурхаа болсон. Ер нь жоохон хойшоогоо сунгах маягаар ингээд контур зурдаг болсон. Тод бор өнгийн тэндээ нилэн сайн уусаж өгж байгаа энэ контур бор контур нилэн гоё нүдийг юм зөөлхөн харагдуулдаг.
За нэг иймэрхүү. Иймэрхүү. Тийм нэг иймэрхүү ингээд хойшоогоо сунсан юм болгоцсон. Өмнө нь бол жоохон бдэшгээ бодзордаг байсан. Гэтэл өдөр тутамдаа бол ингээд хойшоогоо контрол тавьад байгаа. Жохон юм жижигдүү давхраатай учраас тэгэж урагшаага их оруулахгүй энэ тал хүртлээл контрол явуулсан. Ингээд одоо нүднийхээ ууртлалтаа саа тавина. Энэ Наташа Динанагийнхаа энэ ягаан палетыг ашиглаад хамгийн ихний өнгөний энэ саагаараа нүднийхээ ууртлалт нүдний ууртлаа ингээд саалчна. Ер нь нүдний ууртлыг саалгах хамгийн чухал байдаг. Айгүй гоё юм тэлтгэнсэн сэргийг харагдуулдаг. За ингээд одоо энэ нүдний энэ гол биш үү? Энэ хойдлийнх нь хоёр дахь энэ саа байгаа, хоёр саа байгаа. Энэ хоёр саа хоёр дахь саанаас авч жаад яг зөвхөн нүдний энэ гол хэсэгтээ ингээд ингээд тавьчих. Бүгнэрч юм болвол жоохон багсаар босгоод. Ер нь энэ сааг жоохон хуруугаараа тавьбал гоё байдаг. Яг энэ гол хэсгээр нь л тавьчихад болно. Одоо хамгийн гол юм байгаа. Одоо нүдний дээдлийг бол хангалттай будцсан бүгдээрээ. Одоо доод талыг нь будах бас чухал байгаа. За нүднийхээ доод талыг будахдаа нэг иймэрхүү ийм хавтгай ийм багс ашиглаад за ерөнхийдөө бол нэг иймэрхүү өнгө гэдээ ойлгочиход болно. Иймэрхүү. За одоо нүдээ ингээ харахаар нүдээ ингээ инээхээр энэ ч нэг юм нэг зураас гарч ирж ивэл тэр зураасны хандагуу хийчихэд болно гэсэн. Эсвэл тийм зураас гарч ирэхгүй байвал ингээд нэг ингээд дэш нөргөд өгөхөд энэ ч нэг жижигхэн зураас үүснэ. Тэгэхээр тэрний хандагуу зурчихад болно гэсэн. За одоо тэрийг бүгдээрээ хамт хий. Ингээд ингэж аваад яг энэ нөхөн харааны доор нь ингэж тавиад тэрийг баг зэрэг хаашаага, баг зэрэг өргшөөг ингээд усгачих. За ингээд нүд чи илүү гоё тэлж харагдаж байгаа. Арай жоохон хавтгай багсэж болно. Тэрийг авч агаад арай нэг жоохон тод өнгийн энэ тод өнгийн хожим үү те. Иймэрхүү тод өнгийн тэн авч агаад нүлээ сайн унгааж агаад эсвэл үлээж агаад дахиад давхарлана. Давхарлахдаа яаж хаан давхарлах уу гэхээр одоо энэ тэннийхээ жоохон гол хэсгээр нь тавьчихна. Гол хэсгээр нь ингээд тавьчих болно. За нэг иймэрхүү ингэ тавьчин гэсэн. Зя энийг бас л мөн усгахтаа нөгөө төрөний хамгийн ихний багсараа ингээд усгач. За ингээд болоо гэсэн. За ерөөхдөө нүдний доотлын давхраа нэг иймэрхүү. За одоо харин нүдийг ингэж жоохон гоё хойш нь тэлж нэг ингэж энэ доот хэсгийг нь ингэж хонгоолгож харагдуулъя гэх юм бол доот хэсгийг нь задлж ингэж палетныхаа энэ хамгийн тод өнгийг нь авч байгаа. Одоо энэ нүдний чинь энэ доотлын зохио байгаа шүү дээ. Энэ зохио яг хүүхэн харааныхаа доотлын энэ зохиог дагуулад чигээрээ ингээд явчихна гэсэн үг. Юуруусаа энэ дээдлийн дэшээ босон энэ нь захирагдахгүйгээр энийг өргөлжлүүлээд ингээд явчихна. Харсан уу? Энд хийснийг өргөлжлүүлээд ингээд хийчих гэсэн үг. За ингээчээрээ энэ нь ингээд онгоогоод ирж байгаа байхгүй юу? Одоо нэг бас нэг чухал хэсэг байгаа. Тэр нь болохоор энэ нүднийхээ доторчлыг бэйж харандаагаар тодруулна. Тэр нь Make Up For Every 500 номерын бэйж харандаа байгаа. Энүүгээрээ одоо энэ нөгөө төрөнийхөө будсан энэ давхраа хэсэг байгаа шүү дээ. Нүдний доод талын бүлцэн хэсэг гэх юм уу? Энийг ингээд тодруулж байна. За тэгчээд муу адил энэ хойдлыг нь хэсгийг ингээд ингээд задлаад өгчүн. Ингээд хойд хэсэг чинь нэлээд монгоос харагдана гэсэн үг. Зя ингээд бодоод үзэр ингээд бодоод үзэх юм бол бодолт чинь бүр арай илүү өөр гоё болж харагдана. Нүд чинь илүү том харагдана. Stila гэдэг энэ брендийн Kitten Karma гэдэг энэ саг ашиглаад энэ бүр дуусаад миний гарын дээр гаргаж авч байгаа. Зя нүднийхээ хурталт саага гэж тавиад нүдний энэ доод талтаа бас тавина. Зя нүдний энэ доод тал тавих бас маш чухал гэдэг. Ер нь л миний бүх бодолд саатай. Саг бол би өөрийгөө төсөөлөхгүй. Зя нэг юм хөө.
За одоо энэнийхэн дээрээс би бол өмнө нь ингээд сайхан эрүүл нүдтэй байхдаа бол баян сармаас надаг байла. Гэтэ одоо би ингээд сармааснаас харшлаад бараг 2 жил болж байна. Нүр бодол хийж хэснээс хашилт би сармааснаас хашилтсан. Тэгэхээр одоо би сармаас болов нааж чадахгүй. Тэгэхээр зөвхөн зүгээр ингээд сайхан ингээд дэрвэлгээд тэгээд энэ сармаасны бодгаар будаад тэгэл болоо. Ингээд сайхан дэрвэлгчээ жоохон бариад өгвөл арай удаан сармаас чинь яа. Арай илүү сайн дэрвэн гэх юм уу? Зяа дэрвэлгцэн одоо сайхан будна. Гэтэ энэ сармаасны будаг тийм гоё сармаасны будаг биш ээ. Энэ бенефитийн энэ юм яа таглаад сармаасны будаг. Энэ надад жоохон буугаад өгд юм шиг санагдаад өгдیں۔ Нэг тийм гоё сармаасны будаг биш. Би ерөөсөө амьдралдаа олох гоё сармаасны будаг хэрэглэж үзээгүй. Яа тэгэхэр би нэг ур сармаастай биш. Тэгээд жоохон сармаастай болохоор өмнө нь дандаа сармаас наадаг байсан. Зия ингээд нэг нэгтлийн нүдний бодлолт маань иймэрхүү боллоо. Нөгөөтл нь бол хивэрээ. За одоо би нөгөөтлийн гас будчаад тэгээд эргээд болцъя. За нүдээ хойлонгийн будчлаа. Одоо болохоор гэс уруулаа будчий. Уруулаа яаж будгуу гэхээр уруулаа хүрээлээд тэгээд доторхын будаад. За энэ болохоор бас энэ Make Up For Every-ийн 602 completely safe seplug нэ 602 номерын ийм оролтны хөрөглөгч байгаа. Уруулны ч гэлтгүй энэгээр юу нь бол нүдэж бодож болдог юм зөөлөн харна байхгүй юу? За тэгээ энэгээр үү дээр оролоо хөрөглээд. Эний орол ерөнхийдөө ийм нэг ийм хүрээгүй гэх юм уу? Тэгэхээр хүрээ үсэх нь яг энэ нэг оролтны манд гадаар нэг ийм нэг цагаан юм. Яг оролтныхаа гадаар хөрөглөхөд бий бол болдог. Дээдлийн орол нь жоохон жижигхэн, доотлийнх нь арай илүү том. Тэгэхээр нэг юм шиг байна. Энэ клихийн дэш нь ингээд хүрээлцэн нэг юм, хүрээлэггүй нэг юм. Мөнгөр зүрх олчих. Тэг ингээл хань бас жоохон гिचээ. Энэ бүр аяга гоё бас яг л хүм болгонд тохирдог. Гоё уралны хүрээлэгч. Ийм баг ингээд би хүрээлэгч ирээч гэсэндээ заримдаа буудаад өвчдөг. NYX-ийн ийм нэг уруулын будгаар будна. Энийн номер нь болохоор ийм Cairo гэдэг ийм мөнгийн уруулын будаг байгаа. Мат уруулын будаг. За, энийгээр надад бодож харъя. Яг миний. Яг миний туфта өнгө. Ийм би нэг жоохон юм ийм бейж өнгөнд төртэй байхгүй юу? Юу н тод өнгөөр уруулаа нэх боддгоо. Бейж өнгөөр бодох тартай эсвэл глосаар ч юм уу. Гэтэл глосаар нэх тартай биш ээ. Яг үнэндээ болоолаар нэг бүсийг сэтгэлд үс авч яваад нөрөн дээр бодог наалдалаад ддэг. Тэгэхээр ер нь мат уруулын бодог амар л гэдэг. Энэ X-ийн бодог яг хөрхөн. Хямдхан ирнэ. Гэтэл хөнгөтэй ийм уруулын бодог би нэрээ ханас шагаад болохгүй. Та нар иймэрхүү өөр уруулын бодгийг мэддэг бол гоё бичээрэй. За би иймэрхүү бодгоны амар тартай. Гэтэл энэ NYX энэ бодгийн өнгөнд дахиж гарха болцсон. Тэгээ би энийг Google-д захиаж агаад Amazon дээрээс авсан юм байна. Amazon дээрээс захиалсан чинь энэ Taiwan-аас ирсэн. Made in Taiwan юм билээ. Тэгээд энэ өнгө уруулын бодг бүр зарагтай болцсон. Тэгээд ийм бодг байна. Зя ингээд ер нь бол нүрэ бодцсон. Одоо жоохон жоохон төгжин төгчтэй энэ шарлотигийн хад өмнөх бичлэгнүүдэрийг харуулсан энэ юугаа бодга төгччин юм юм яриад ингээ төрнөөс хойш бичлэг хийгээд явж байгаа хооронд ингээ хоцорны маань өнгөн нилийн ягаан байсан нь уусаад бүдгрээд суугаад өгсөн байгаа. Тэгэхээр энийг нөгөө нэг диори хороо жоохон тодлчий. Зя ингээл Tommy Kratz гээд энэ нүгээр заавал хайлайтер тавьдаг. Өрөө үдэш гарахтаа болвол бүрхэн зүгээрээ дүүрэн тавьчихдаг. Энэ бол бас мал гоё цаа. Хамгийн сүүлд нь бас нэг хийдэг үл гин төрөнийхөө нөгөө Judy Dolly-ийн палидаар энэ нэг өөнд байгаа штэ. Энэ өгөөгөө ингээд
гэд орчдөг. Тэгээ энэ нэг тухны гол бэр нүдний гол энийг өгдөө. Энэ бүр аа номер одоосон бүтэлтэн байгаа нь. За өөр хаан байна. За энэ нэг нүдний хаан дотлыг дахиад нэг явууч. Энэ айгуу гоё яваад та нар одоо энэ бичлэгийг үзээд айгуу олон юм бол шинээр хөдөлгөж авах хэрэгтэй болсон байх. Гэхдээ ер нь бол дээрэл гоё. Хэдэж харамсахгүй гэдэгт би бол нэрээ итгэлтэй байна. Я ингээд бодсон юм чи одоо дахиад нэг жоохон юугаа хамраа. Хамар ер нь миний хувьд сэгчихулаа. Тэгэхээр хамрны сүудрээ дахиад жоохон имиж тавья. Ингээд өдрийн маань миний нүд болон хүмсэг уруулаа бодож үзүүлсэн. Баг зэрэг батар өнгөлөгч энэ төр нэмж ингээ ярьсан энэ бичлэг маань энэ хүрээ дуусч байна. Тэгээд энэ удаагийн маань бичлэг та нар таалагдсан гэж найдаж байна. Тэг ерөөхдөө ингэж бодоход 30 минутыг зарцуулдаг. Тэгээд өдөр бүтэнд ингэж бодоход бол хангалттай самууц энэ төр үрзэн наахгүйгээр айгүй хөрх юм сэргийг юм бодолт болчдөг байгаа. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр тоодохгүй эргээд уулзъя. Тэр болтол шанал дээрээ subscribe дараагүй болоо subscribe дараад тэгээд like дараад сэтгэлээ үлдээгээрээ энэ миний өнөөдрийн хэрэгэлсэн бүтээгдэхүүнээс сайхан таалагддаг бүтээгдэхүүн байгаа бол comment дээр тэр талаараа бичиж үлдээгээрээ дараагийн бичлэгээрээ тоодохгүй эргэж уулзъя. Түр баярлалаа.